Kürşüm hundu tü udu çide. Yuhudu Cengiz Hani mindis ney lay minzon tabi isinci dingo. Bongo da bakırı hıdeng udu tü rutsu odu saymgin ondu sottu. Uçide zo harin nem bukhin brezdani duru in dava kireç. Zuhun dali indirgo magra da saymgin odan gamsın hariyat. Hundis ney batlın amgatkin hırgoy da ostu odu evcani yuk. Bongo da otu yun gredi. Эрхэм хүндэт үзэгчтэй ихэвчлэн Чингис хааны мэндэсний 859 жилийн Монгол багтлын өдөр зориулсан улс аймгийн алдар султай хүчит бүхин барилдааны 4-ийн даваа эхэллээ. Дүнхэргүү магнат Монгол улсын гард Батарч баруун дүнхэргүү магнат Монгол улсын зам Батарч нар хандлайлан гарч ирж байна. Бүхин барилдааны 4-ийн даваа улсын гард Батарч аймгийн гэрсэн зам яваад Улсын зам бадарчтай ангийн гэрсэн төбөрөл улсын гарцаг хамгаатай ангийн гэрсэн оргил бол улсын гарцаг өдгөрөлтэй ангийн хурцостон бүгд батар улсын гарцаг дулахтай ангийн гэрсэн эрхий улаа улсын өсгөлөр нэчин бачлалтай ангийн хурцостон брэкэ улсын өсгөлөр нэчин урхан баяртай улсын нэчин бүгд хуйн улсын нэчин батардтай улсын нэчин хөдөр болгодог хүч төв хэм брэлтаны дөрвөн даваад ноцорсон гарч ирлээ. За одоо 128 бөхөөс 16 жилийн үйлдэл бүхчүүд талбайд гарч ирсэн хэрэгтэй. За энгийн гарсан цолтой 6 бүх гарч ирсэн байдаа. За бүхэн барилдааны 4-ийн даваад улсын гард Батаржигт аймгийн гарсан Сумья Батан алтаа арсан барилдахаар орж эхэллээ. За Сумья Бат 3-ийн даваад улсын нэчин чимэд бондон 3 гой хөмрөг мөхөр давсан. За улсын зам Батаржигт даваад аймгийн гарсан Төмөндөн барилдахаар алтаа арсан үжилсэн барилдаж байгаа. Улсын харьцахан гайн даванд аймгийн ерсэн оргил болготоо нолтаарсан. За оргил бол 3-ийн даванд оргил болготоо нолтаарсан. Улсын нэчин амар сайхныг басалдаг сайхан барилж тавсан. Хүн явсан газар одоо суулж тариад авсан. 2-ийн даванд баян үлгийн аймгийн ерсэн эр болоотыг уран гой өмсгөх мөхөр давсан. За улсын нэчин мөнх баяр. Улсын өсгөлөр нэчин орхон баяр 2-ийн барилдан элэг үлсэн жигний ерсэн дүрсэндээ. За ахаад ингэж бол Монгол суучих үед элэг үлсэн ерсэн салцэл гэж бод. Орхон баяр нэчин. Улсын барилд моторчхийн донд аймгийн ерсэн сумын явцтай болсон. Баяр үхлийн барилда толгой уухурч хэсэ оруулаа. Улсын өсгөлөр нэчин чин чулууны батчлуу мэддэг аймгийн хурцлын хөдөлгөөний төрөй. Улсын гард Батарч аймгийн ерслэн Сумья Бат 2-ийн барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөж үзсээр байна. Таны улсын нэчин Батэрдэн улсын нэчин хөдөр болго 2-ийн барилдаан. За өсгөлөр нэчин Урхан Баяр Сэнжигний барьсан дүрсэндээ за ингэж бодон хонгон суучих үедээ. Ерөн Сэнжигний барьсан төрөх хиллийн бол хонгон суучихж магадгүй. За Батэрдэн нэчин баруун талдаа нэг авирад туудлаа улсын нэчин өдөр болгоёг. За өдөр болго нэчин сая 3-ийн даванд улсын нэчин өндөр мөнгөрдөнтэй бас нэлээд удаан барилдаж байгаа давсан. За хонготоо төлөө. За удаараа нэг тал дээр тал. Хонгото чөөгөөд бас нэлийн хаз айлгаж ирээ логтоо болоод мөнгөрдөн. Мөнгө хоёр нэчин сайхан тогтож үлдлээ. За давуу улаан толгойн уруулаа барайд авах шиг боллоо. Мөнгө хоёр нэчин баруун гардлаараа. Сэжээ тонгодчих үйтэй архан баяр нэчин. Баяр сайхны архан баяр бол 2019 онд их хэсэглийн 98 жилийн үеэр наа. Улсын харьцаг өдгөрөл Говьсүмбэр аймгийн Ариат Стефко уул компани өх аймгийн гурц орслон энг төрийн мөнх баатартай энэ даванд олтаарсан барилдаж байна. Улсын начин зол дөрж байсан дүүхтэй. За гурц орслон мөнх баатар хөвдөл жин ихтэй. За сүйлээ тонтроо сүйлцэн да.
Хауд аймгийн буян Сумариад их Монголсон одгөр өвхийн бүх Монгол улс ярьцаг орхи ангай аймгийн гэрсэн оригл болдоор дөрөв давлаа. Тахимдаа дайрсан юм байна. Сүүлдээ бол хөнтөр сүйлээ болоод авсан байна. Улсын ярьцаг ангай аймгийн гэрсэн оригл болдоор дөрөв давсан барилдаа нэг таа бүхэн даруллаа. Олон одоо сайхан барилдаануудын нэг дотрол яхаа Монгол башлагдсан байна барилдаануудыг. За сомын яваат Сэнжигний барьсан сэлгээл байна. Сэнжигний барьсан дөрхөн бол зүүн талдаа бас алдлаад их сайхан онгод өгдөг. За сугдаа барьад авсан. Алсын зам Батарч аймгийн гэрсэн дүмэн дэмбэрэл хоёрын барилдаан сэрв байдлаас Батарсан элег үстэ барьад авлаа. За Батард нэг усыг элег үстэ барьад авсан да. За Батард нэг чинь бол бас нэг онцлог бай, ер нь унсанч дамсанч ус шаламгай сайхан дөрвөн шуурхай барилдаа юм бөхөө. Улсын нэгэн өдөр болгохтойн алтарсан элег үлсний барьсан дүрлээ. За улсын зам Батарч аймгийн гэрсэн төмөн дэмбэрэл хоёрын барилдаа элег үлсний барьцтай. Улсын ярьцаг отгэрийн даванд Голсон бүр аймгийн бүх аймгийн урс орсон энх төрийн мөнх Батартай нь алтарсан. Монгол улсын зам Батарч Батар шийдвэрлэл болгохын Цаалсын өсөлтөр нөчин Батчлуун энэ даванд аймгийн урс орсон Брикетэ оналтаа арсан барилдж байна. Брикэ 3 энэ даванд улсын нөчин Лаачрыг давсан. Цаалсын арсан ган толго аймгийн арсан Эрхээ болон 2-ын барилдлага барилдсаа давсан да. За ган толго арсан мордлоо. Эрхээ болон өөрөө сугад сая мордод туудсан. Алсын гэрд Батарших аймгийн гэрсэн Сумын аватар дөрөв давлаа. Алсын зам Батарч аймгийн гэрсэн дүмэн дэмбэрэл хоёрын барилдаа элег үлсний барьсан дүрсэндээ. За мөнх баяр начин улсын өсөлтөр начин Орхон баяр хоёрын барилдаан Орхон баяр начин элег үлсний барьсан дүрсэндээ. За улсын ярьцаган толго аймгийн гэрсэн Эрхээ болон 2-ын барилдаа одоо шууд өгнө гэсэн барилдаа үргэлжлэх гэж байна. Болсын ярьцаг отгөрөл аймгийн урс орсон Мөнх Баатар 2-ын барилдаа барьсан дүрээгүй байна. Хорсорслон Мөнх Баатар 3 энэ даванд улсын нэчин Мустафиг давсан. Жин ихтэй шатаа бас жиндэн түүр төдгөө садгай сайхан барилдаантай бүх хорсорслон Мөнх Баатар. Арахан баяр нэчин элег үлсний барьсаа дунгуй илж нэг татаа тудаж байна. Зөвөр Мөнх баяр нэчин яур тэнцэр болдож байгаа юм харагдахгүй байна. Улсын нэчин Батард нь улсын нэчин өдөр болго 2-ын барилдаан барьсан дэрэгүү л байна. За энэ улсын зам Батарч дөрөвдөнд болго барилдсаа давлаа. За хангын суулаад туудлаа Архан баяр нэчин.
Эндөө болсон гэдэг нь болсон гэсэн зэтгэлд чи бүх биетээ нотарын үйлчлэл. Олс ярьсаган долог аймгийн орос эрхи болон ойрын барилгаан шуудгын университетийн барилгаа үргэлжлүүлж байгаа барьсаллаа. Олс ярьсаган долог аймгийн орос эрхи болон ойрын үйл бол нуруу туруугаар ойрлцоо жингээр ши ойрлцоо юм бөгчүүд. За Монгол улсын зам Игмарын Баатарч аймгийн орос төмөн дэмбэрлэр дөрөв давлаа. За ирэхийн барилгааныг одоо удаашруулсан холоос давхар атсан байна. Яг өвдөгнийх нүдэндээгээр тааруулаад давхар ичжчихжээ. Саан Баян Өлгийн аймгийн Алтайс Мариата аймгийн хурс орсон машин эрхи улаан улс ярс ган тулгаар дөрөв давлаа. За бас л олон жил одоо сайн барьдаж гарсан да. Одоогоос 10 жилийн өмнө л одоо аймгийн орсон цолон төртөж үрж байсан юм бөхөө. 10 жилийн зайтай аймгийнхан баяр наадам төрүүлсэн. Өнөөдөр гэхдээ одоо 3-ын даванд улсын начиндаа шиг 4-ын даванд бяртан харцах ган толго нарын одоо арал жас сайтай харцах начин 2-ыг бол дарааллуулан давлаа. Олсын ичин Батэрд нь олсын ичин өдөр болго ойрын барилдаа элег үлсний университетийн барилдаа өргөлжилсэн ярилж байна. Тэ Монгол Батэрсийн ойрын барилдаа бол шилдэг одоо цансаад цоорын гэдэг хэрэгтэй юм олсогтой байдаг. За жишээлээд одоо өдрийн барилдааны цолны үйлдвэрийг тахин одоо сонгодуулах юм бол Улсын толтой 28 улсын ярьсаг отгрол аймгийн урс орсон Мөнхбаатар хоёрын барилдаанд элегсний сүүн гар талд байрлалтай барилдаа өргөлжилсээр явна. За нэгэн мэнчилгээ ирснийг уламжлая. Их эзэн Чингис хааны мэндэлсэн 859 жилийн Монгол бахархлын өдрийг тохиолдуулан Монголынхоо нийт ард тамаа Монголынхоо нийт улс аймгийн алдар султай бөхчүүддээн баярын мэнд төргөж хэрүүлэн кас жаргал сайн сайхан бүхнийг үсэн өрөөй. Өвс аймгийн малчин сумаас Монгол улсын эчин өлсийн сум ягаас баяр өргөж мэнчилгээ дэвшүүлснийг уламжлая. За дамжаа дардан гарсан да араар нь мордсон да болоо. За арай тодгож эмдсэн гүдэ Мөнхбаатар. Сөлинг аймгийн Жавхлан Сүмэрийн Алдар Спортын Орооны Өвх Монгол улсын Ярсаг Батчрын Одгэрэл аймгийн хурс орсон Мөнхбаатараар дөрөв давлаа. За Бертай хүчтэй арсан гар дөрөв давлаа да. За Сэнжигний ерсэн хангалт тэнцвэр болдог болоо. Тэндээс нь араар нь хашиж мордоод давчаа өксөрөн гоё юм хийж давсан байна улсын Ярсаг Одгэрэл. Хоёр начингийн барилдаа марс одорлаа. Улсын начин батчилуун Орцорсон брейк хоёрын барилдаан зүүн талаараа зулгаа барилцаа давлаа. За давхар шуудгын барилсан дурсан толгоогоор мөргөө бариад авсан. Батчилуун очим бол хил давуу талтай боллоо. За гэхдээ брейк бол арал ихтэй бөхөн. За ирүүхийн барилдаан барьц одорч байна. Архан баяр начин улсын нэчин мөнх баяр хоёрын барилдаа элег улсын барьсан дурчээ. Зайлиг улсын университетээ барилдаан үргэлжилж байна. Улсын эрхчлэгч
Улсын чинь бачлуун хурцорсон брэйк 2-ийн брэйлд амар задарлаа. Эргээд баруун талаар анзолгоч байна. Улсын чинь бат эрдэн улсын чинь хөтөр болго 2-ийн брэйлд баруун талаар анзолгосон. Сагдрын мото 228 бүхий брэйлд шүүхийн баруун зор бачлуун үлдсэн. Цогаан найгийн цогцолсон ганцаараа нэгтгий удаасан. Цаа бат эрдэн чинь өдөр болго начингийн толгойг нь оруулаад дараа барай давлаа таа зүүн талдаа. За суугаа бариад авсан мэр сансалж байна. Улсын өсгөр нэчин Орхон Баяр улсын нэчин Мөнхбаяр 2-ийн барилдаа элег үсний барилсан дүрсэндэ. За Мөнхбаяр нэчин 3-ийн даванд саралтай нэчин Сэдэн Судмыг мордож дайраад авсан. За Батчлуун брэйк 2-ийн барилдаа барьсадарч байна. Зүүн талаар анзолгож байна улсын өсгөр нэчин Батчлуун брэйк 2-ийн барилдаа. Баян Улгийн аймгийн Цэнгэлсэн Мариат Улгийн хүчтэн дэвчээний өх аймгийн Урал сарсан Улгфаны брэйк. Улсын өсгөр нэчин Батчлуун хурсарсан брэйк 2-ийн барилдаа баруун талаар анзолголоо. Санаадөр Монголын үндэсний спортын холбоод үндэсний спорт өв соёлын түгэн дэлгэрүүлэх хамгаалалт зөв шударгаар хөгжүүлэх зорилтыг дэвшүүлэн Монголын үндэсний спортын хорог шинчилэн байгуулсан байна. Тус хороонд Монголын үндэсний бүхий холбоо, Монголын морин уралдаан уяншдын холбоо, Монголын үндэсний харбаачдын холбоо, Монголын шагын харбааны холбоо зэрэг 14 холбоо нэгдэн тэргүүлэгчдийн нэгдсэн урлаараа Монголын үндэсний спортын хорооны ерөнхийлөгчөөр Монголын үндэсний олимпийн Монголын үндэсний бүхий холбооны тэргүүн Монгол улсын зам агалж явыг 100% саналаар сонгосон байна. Монголын үндэсний спортын хорооны үндэсний спортын хөгжүүлэх үйлсэд их амжилтыг хүсэн өрөө ихсэн мэнжлэгээр ирсэн байна. За батэрдэн нэчин улсын нэчин өдөр болго 2-ийн барилдаан зүүн талаар анзолгосон толгой зэрүүлээд баруун зологооны барьсан жилжлээ. За улсын нэчин мөнх 2 улсын нэчин Орхон Баяр 2-ийн барилдаан Сэнжиг университет айлг ус университет барилдаа өргөж үзсээр юм. Батэрдэн нэчин нэг өхий илтээд дутуудлаа. За босгоо зайлсан босгоо зайлангууд нь түрээд айрчих шиг байна лээ. Сая хөдөр болгоночин давтаа ширүүлсэн байдлаас харуулах бах. Төв аймгийн өндөр ширээлсэн мэрэд хулсны чинь хөдөр болгоод авлаа. Зүүн талдаа босгоо зайлсан тал дээр нь дагаж тахимдаа орсон байна. Тахимдаа дарагшаа суулгачихжээ. Бүхэнчлөө төрөлдөөний олон улсын хэмжээний мастер аймгийн өрсөн хөдөр болгоулсны чинь Батэрднэр дөрөв удаа бадрагт орлоо. Улсын өсгөр нэчин Орхон Баяр улсын нэчин Мөнхбаяр 2-ийн барилдаа бас нэлээд удаашрч байна. За цаа талд нь улсын өсгөр нэчин Батчлуун зүүн талаар анзолгоод давхар шуудаг нэрсэн дүрлээ. Зүүн талаар анзолгоод давхар шуудаг нэрсэн дүрсэндээ
Саархан баярны чин одоо баруун талаараа залгуулж шууд өгний барьсан дүрч бэрэлдэх гэж байна. Саа баруун талдаа нэг зайлж бус хад туудсан. Сэлэнгэмдийн сайхан сумын намын тусгал яриа найдын чин хэдвшийн бэлэг сайхан уран баристаны шагналыг одоохоо хийдэрсэн. Одоо энэ уран баристаны Нас хөтөрнө чим бачлуун бэрээ 2-2 барилдаа баруун талаараа золгосон чөтөө баруун зүүн талаараа золгосон ямар ч мэхний хөдөлбөр хийсэнгүүл. Барисадар ширгэ золгоод байна. За энэ дээр чим нэрвчийн бэлэг сайн байдлаас ориг зулсарыг Монгол өхөн өргөний хаварт орж байна. За одоо баруун талаараа золгоо дан шууд өгний барьсан дүрлээ. 2 ночингийн барилдаан өсгөдөр ночин Орхон Баяр мөнх 2 нарын барилдаан. За өдрийн барилдаан бол төхийн форвард даваад. За баруун талдаа хутгсан да. Сайн хэллээ. За баруун талдаа досоо суугаа бариад авлаа. Мөнх 2 ночин жихэл гоё хамгаалж барилдаж байна дээ. Өдөрч олон одоо За өнөөдрийн уран барилдааны тусгай шагналыг Овс аймгийн дэссэн Мария Түхийн Овс нуургийн бох аймгийн арасан Хүрлбаатарын Оргил болдод одоо аймгийн чинь бэлэг сайхан уран барилдааны тусгай шагнал 300 сая төгрөгийн шагналыг гардууллаа. За өнөөдөр ч бас уран барилдаан бас нэлээд их гарсан. Ажлын өндөр их амжилттай өсгөрөөж сайн сайхан бүхнийг өсгөрөөё. Заасан өсгөрөд чим бачлуун аймд хурцлсан брэйк хэрийн барилдаа барьцуул явуулсан. За бачлуун чим аймгийн урсарсан брэйк хэрийн барилдаа барьцаад дарсан отоо зүүн талаараа залгаж шууд өгний барьсан дүрчим. За хойруулаж хадацсан. Сайн л. За барилдааны санаачлагыг бол Орхон Баяр начин лавж өрөлдөөд байна. За гэхдээ мөнх 2 начин бол нэг чиг тэнцвэр болдоод байгаа зүйл бол анзаарахдахгүй байна. За насны хөдөл 6 насны хөдөлтэй. Хан Хэнтийн нутгийн зон олондон их эзэн Чингис хааны төрсэн өдөр үе Монгол бахархлын өдрийн мэндийг өргөж хэрүүлэнг сайн сайхан бүхний дэдийг хүсэн өрөө хүндэтгсэн Энтий аймгийн Нориглон сумын засаг дарга арслангийн мөнх байглаас нутаг усныхан зон олондон андаж баяр өгж мэнжлэгээ төвшүүлсэн байна. За 2 ночингийн барилдаан барьж задарлаа. За баруун талаараа зулгаж одоо давхар шууд өгний барьсан дүрч барилдах гэж байна. Улсын өсгөдөр нэчин батчилуун гурц сарслан бэрээкэ 2-ын барилдаан зүүн талаараа залгаж. За хамгийн анхны барилдаанд ихэсэн Чингис хааны 8 мэдэрсний 850 жилийн өдөр өссөн улс айлын өдрөс өтө шилдэг 128 бүхий барилдаан болж. За дус барилдаанд улсын өрөөсөн жердан улсын зам зохтод өдрүүлж улсын өсгөдөр зохтод өдрүүлж улсын гамцах цолтой өдрүүлж өдрүүлж өссөн үүдтэй. Алсын өсгөдөр нэчин батчилуун гурц сарслан брэйк 2-ын барилдаан бол шууд өгний барьсан дүрч барилдаад байгаа. Барьсан дүрч барилдаад байгаа боловч яг тийм тодорхой бас нэг тийм их бол нэг хийсэнгүй. Ирэх гар өдөр монд Монгото шилдэг 128 бүхэрэл энэ дөрөлтөч ба. За одоо зүүн талаараа зулгоод давхар шууд өгний барьсан даа өрсөн.
Дахимдлаа цөмөрч гэсэн өлдөрөн дахимдаа дарагшаа суулгачч байна. Хөвсгөлийн өвчтөн бүхийн дэмжээг Элчин спортын орой шижир говол компани бүх улсын өсгөлөр начин Батчалуун давлаа. Хурц орсон брейк хийв дэгшир одлоо. За 2000 гарам тавонд Монгол өхөрсөн бой зөрүүлсэн брэлдан улсын өөрөөр бүрд нүс улсын өсөн жолдод өндрөн гэж улсын өсөлтөд нэшин болсон дээр чинь цэрэг болтос үзүүлж үйлсэн. За дэхийн бол 2016 онд шилдэг 128 өхөрэлтхэд Айр өхийн барилдаан сөмөрш гэсэн өлдөөрн дахимдаад үдэ онгоор нонгодоод шуулагшан суулгацсан байна. 2000 гарам тавонд улсын бүрэл хам баатар төрүүлж улсын нэшин дайш хоёр чадраасаа үзүүлсэн. За талбай дэврэлдэж байгаа улсын өсгөлөр начин Орхон Баяр улсын нэчин Мөнх Баяр хоёрын барилдаанаар 4-ийн дува өндөрлөн. Улсын гацаг андар улсын начин цолтод өндөрүүлж улсын гацаг батуулчи үзүүлж байсан дүүхтэй. За одоо тэгээд Монгол бахархсан гол барилдаан бол хамгийн сүүлд 2019 онд болоход улсын нэчин Баяр баатар өндөрлөж өндөрлөж байгаа улсын нэчин Орхон Баяр үзүүлж байсан би төвтэй. За бүгдсэн жилд одоо 2020 онд Сурилтан төхөн байгуулагдааг. За хоёр өхийн барилдаа одоо давхар шүүдгний барилснаас барилдаа үргэлжлэнэ. За улсын нэг Орхон Баяр улсын нэг төлөвлөрийн Мөнхбаяр нар одоо зүүн талаар амжуулж Ахур шүүрэн нэрс бүрдэр сар олсон доо. Монгол улсын нэчин баяр сайхны Орхон Баяр бол 1998 онд төрсөн. 2018 онд Сэрэнгэмгийн баяр наад Сэрэнгэмгийн мандалсан хэрэг дүүх Айгин зам. За хал зурдаас битгий шуудагдаа ташаан толгоон дээр шуудагдаа л гэж уулалтай байх шиг байна. За шуудагдахад бас учир би хал зурдаас шуудагдахад бол хүчийг сааруулдаг. За зүүн талаар анзаалгасан давхар шуудагны бэрстэй гом мөнх бүрийн начин мөнх бүрийн начин бол байсны үед давуу талтай болсон. За давуу болох гайд байна дээ. За хоёр өхийн барилдаан барьж чадрлаа. За дэхийн болдо дараа жил нь 2020 онд хардаг хэвсгэлийн 99 жилийн өмнөхийн наадмын 500 гарам хэрэг хэрэгтэхэд 5-ын даваад усайн өдрөд байсан бий үзэл байдлын өсөлийн дангийн дотогч ялгалтын улан урчлал үсэн нэчин долоо батарсан. Өнөөдрийн барилдааны хөлийн цэсээр Төв аймгийн Сэрэглэнсэн Мариат Монгол улсын нэчин эмнэлгийн төвчин санаачин ажиллаж байна. За Говд аймгийн Чандамсан Мариат Монгол улсын нэчин эдшийн Мөнхбаатар. За Бүхэн аймгийн Өмөргөсөн Мариат Аврагдай Зэргуулын багш Монгол улсын гавья тасгал жуулагч улсын нэчин Бүтэй Базрын Атияху. Аранг аймгийн Өндөр Улаансан Мариат Монгол улсын нэчин Эринцэн Дашийн Согрил нар хөлийн цэсээр ажиллаж байна. За хөлийн ерөнхий цэсээр Кенти аймгийн баян утагсан Мариат Үхэн жуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын нэчин Батчиргалын одхуу ажиллаж байна. За хоёр нэчингийн барилдаа одоо баруун талаар анзаалгаж шуудгын барьсан дөрвөн барилдахаар боллоо. За Өрхөнг аймгийн Хайрхан Дулаан Самын хаан нутгийн малчит хөдөлмөрчдөн их эзэн Чингис хааны Мэндэлсний өдөр 859 жилийн Монгол бахархлын он өдрийн мэндийг өргөн дэвшүүлээ. Бүхийн орхойтон сүүсийн болоочос огмын чиргээ өргөж байна. Тав тав жиг өргөж. Улсын байсан өдрөс улсын эрчим хөвгүй. Сарафим чиний брэстэ авто баруун талаар дуусгаж. Давхар шуудгын явсаа зөвлөх болсон доо. А баруун талаар анзлогоо давхар шуудгын барьсан дүрсэндээ.
За хутглаа. За хутглаа. Баруун дулдаан хутгаа дутуулсан. Дутуулсан. Улсын өсгөлөр нөчин Орхон Баяр Ардын Эрсэглийн 98 жилийн он баяр наатмаар Сэлэнг аймгийн баяр наатам улсын баяр наатмын өмнөх нь улсын Сэлэнг аймгийн баяр наатам зодоглож Солон Баттагч Хурц Чимиг нэмээд дараа нь улсын баяр наатам зодоглож тавийн даванд одоо аймгийн өрсөн сандаг дөрөштө тоонож өрөлдөж улсын нэгэн цолон дөрсөн. За хоёр дардын Эрсэглийн 99 жилийн он баяр наатмаар аймгийн өрсөн тогтох чаргалаар тав давж улсын нэгэн цолон баттагсан. За зүүн талаар нь зулгоод шуудгын нэрсэн дөрлөө. За мөнх хоёр нэгэн батлаа. За төрөө төгөөлөө. Ганцхан тойроо тамарсын жигэд машин алга тавиулчих байна. За хөлд нурлоо. Аргашан. За сая бол засуул дохоо өгсөн байхаа. Засуул дохоо өгөөгүй бол одоо тэгээд ер нь засуул гар хүрээгүй тохиолдол бол одоо яхаар гол Орхон Баярын л одоо зөв бол дөрмийнхөө өрөндөл зөв бол таарна шүү дээ. Тэгэхээр одоо бас барилж байгаа бөхчүүд бол одоо бас барьс тавилцгаа гшиндаа бас нэлийн анхаарал болгоомжтой л одоо барилт хэрэгтэй. Ям байгаа юм. Сая бол одоо барьс задрах боллоо гэж тайвшир сагшин төлөв аваад авчдаг засуул зогсоогоог бол за хутглаа. Холоос үтгэж утгсан да. Тэгээд л эрэгч юм шиг бада. За тэгээд мултарлаа. За тохоо жоохон бэрхтэлтэй байгаа бол одоо тохоогоо гадуураа зодгоныхан гатуур бол одоо боож бэрэлдэж байна. Thank you.
А хоёр начингийн барилд ам шууд өгний барилдсан асал одоо барилдлаа өргөжлөн зүүн талаар нь зологож. Шууд өгний барилдсан зэрэгтэй. Ирүүхийн барилдаан зүүн талаар нь зологсон давхар шууд өгний барилдсан дүрсэн. За мөр нь толгоогоор мөргөж тулж хамгаалж байна. За толгоо зөрүүллээ мөнгө хоёр начин. За давхар шууд өгний барилдсан мөнгө хоёр начин бол яан харь гол барьсны хөдөл давуу талтай болсон. За хаад өгний барилдсан. Шахад өгсөн зүйлсэн мөнгө хоёр. Со өнөөдрийн одоо Монгол Улсын Улаан Баярстан дуулан Баярстаны гэрэл Монгол Улсын өргөний нэг давхар тул вакцины одоо 3 дугаар дуу гэж байгаа. Тэгээд манай өсвөл одоо өөрийн үсэлтээр хийх одоо боломжтой байгаа гэдэг тодорхойлтоо байна. Манай бүхний хөгжүүд бүгдээ за одоо баруун талаар анзолгож давхар шууд өгний барьсанд өрч өрлөж байна. Ийм одоо боломжтой байгаа. Заатал цааштай одоо үзэг үзлэгээ спортын арга хэмжээ. Тэрийг одоо үхлийн дуусалт 3 дугаар төгөө хэлсэн байх. Ийм одоо театрын болон сонсогч хүмүүсийн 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 За маш гоё уртаа маш өөртөө хөнгөн дутаа гарч ирээ давлаа та. Нэг чиг хүч зарцуулсан гоо сая. За одоо яг удаашруулсан байдлаас бол харуулах ба. За баруун талдаа хутгаа дутуулсан тэндээс нь залгуулаад баруун өдгөөрөө бүр хавираад татаж гарч ирээ давчээ. Хөнгөн гаргаад ирсэн байна. Хошоо хутгаж одоо биеийн чангар болоо чангарсан хүнийг л татахад бол сүн өнгөн гаргаад ирдэг. Өдөр үзэж байсан хөөхтэй өнөөдрөөс амжилттай ахин үзэж одоо Сэлэнг аймгийн цагаан нуурсан Мари талдар спортын өрөө хос төрөө компани бүх улсын өсгөлөр начин баяр сайхны орхон баяр улсын начин мөнгө баяраар дөрөв давж шөвгийн 8 шилгарлаа. Начин хүдэр булгыг улсын ардцаг хангай Сэлэнг аймгийн цагаан нуур сумын гарьяат Хоструу компани бүх улсын өсгөл начин орхон баярыг амлаж Хөвсгөл аймгийн галт сумын гарьяат хилчин спортын хороо шижиргөө